Эрхэм хүндэт үзэгч та бүхэн амар амгалан байцгаана уу? Хүн ертөнцийн нэвтрүүлэг мэдхүй булангаа хүрэхэд бэлэн боллоо. Энэ 7 хоног хоногт бидний ярьж байгаа сэдв болохоор хүний ертөнцийн утга учир гэдэг ийм сэдв авчаад түүнийг ярьж байгаа. Тэгээ энэнтэй холбоотойгоор мэдхүй нэвтрүүлэг мэн цааш нь үргэлжлэн. Өнөөдрийн та бүхэнтэй хүргэх багшийн ном бол Шри Чинма багшийн Төгс мөргөн сургаал гэсэн энэ номноос үргэлжлүүлэн та бүхэнтэй хүргэнэ. За тэгэл энэ 7 хоногийнхоо сэдвтэ ойлтуулад хүний ертөнцийн утга учир гэдэг энэ сэдвээ нэлээд тодотхон гэж Шри Чинма багшийн үг өгүүлбэрүүдтэй ойлтуулан гэж тайлбарлана. За ингээд та бүхэн анхаарлаа хандуулно. Анга намши үүрэг гарчгэн үүрэг асуулт өдөр тутмын амьдралд бидний хүлээх ёстой үүрэг юу болохыг хэлж өгнө үү? Шри Чинма багш амьдралд хүлээх ёстой үүрэг гэдэг бол бидний хувьд халширмаар тааламжгүй шаналгаатай зүйл билээ. Хүлээх учиртай үүргийг мань бидэнд сануулхад аянтай ундран гарч байсан баяр баясгаланд байдал маань ул мөргөө сарнин замхарч өөртөө бид өрөвдөлтөй амьдд болж хувирдаг. Амьдралд олдсон эрч хүчээ хавгүй өндөр дээд сайхан зүйлд зориулж болох байсан гэж боддгоо. Ерөнхийдөө хүн бүхэн өөртөө ногдсон үүргийг сайн мэддэг, дэндүү сайн мэддэгээ. Ертөнхөр сэтгэдэггүй цөөхөн хүмүүс л ямар үүрэг хүлээх ёстойгоо мэдэхгүй гэж хэлдэг. Гэвч оногдсон үүргээ биелүүлэх хэсэг нь тухайн хүнээс л хамаарх зүйлээ. Хүлээсэн үүрэг маань ягаад шаналгаатай, утгаартай нэг л хэвэн байдаг вэ гэвэл бид дэндүү бардамсан өөрийгөө дөвөйлгсөн ихэмсэг үзлэр түүнд ханддагаас шалтгаантай. Энэ ихний асуултын хариулт нь болчихж байна л да. Эндээс бас ингээд хэлж ярих юм бас гарч ил байна л та. Ерөнхийдөө бид нар ингээд нэг үүр хүлээсэн байдаг хүссэн хүсээгүй. Одоо түрүүчийн тэр ухамсарлахгүй нэвтрүүлгээр хэлж ирсэн та хүссэн ч эсвэлсэн ч энэ амьдралын утга учир болоод хүний ертөнцийн утга учир буюу утга учиргүй энэ байдал руу дүртэй тэр уусан нэгддэг эндээс хүртдэг энд хамаардаг гэж. Тэр шиг биднэрт одоо энэ Шри Чинма багшийн энэ асуултанд хариулж байгаагаар бол хүссэн хүсээгүй бид үүрэг хүлээч гэсэн байдаг аа. Тэгээд тэр үүрэг нь ингээд үүргээ мартцсан юм шиг байж гээсэн аа. Үүрэг нь цаг нь болоод үүргээ биелүүлэх шаардлага гараад ирэхээр л нөгөө баяр баясгалантай байсан ч юм уу мартсан байгаад тэгээд энэ төр гэжсэн үеийн замхран алга болвол ёо ятаргаа ээ гэж ингэж байгаатай адилтгаж ярьж байна л да жишиж байна. Ягд ингэдэг бэ гэхээр Шри Чинма багш юу гэж хэлсэн гэхээр хүлээсэн үүрэг маань ягд шаналгаатай ойтгартай нэг л хэвэн байдаг вэ гэвэл бид дэндүү бардамсан өөрийгөө дөвөйлгсөн ихэмсэг үзлэр түүнд ханддагаас шалтгаантай. Одоо ажил хөдөлмөр ийдэг хүмүүстээр энэ чинь ингээл аад үзэл болдгол доо ойлгомжтой болно л доо. Нэг л өдөр болгон ингээл нэг л ажилла хийгээд байдаг. Бүгд хийхээс ч яах юм. Тэгэл хийдэг. Тэгэл
дургуй нүрдэг, өөддөг. Тэгэл ингээл ямар нэгэн байдлаар л тэрийг нэг жоохон өөр юмар сойлох ийм сонирхол байгаа. Энд дэ төрдөлдөө хүнд тэр тэгтээ ажилласаа гараа явчихдаг, ажиллаа орхичдаг. Тэгээд хийсэн болоо л байдаг. Тэгэл хийсэн болоо л тэгээд нөгөөх нь ингээд сүултээ хийсэн болоо л явсаар он жил өнгөрсөөр улирсаар байтал тэр нь хэвийн нэг тийм өөтгөрт амьдралын хэмээ болоод тогтчдөг. Тэгээд түүнийг ингээд хийгээд явж явах тэр ихний үедэн бол их ингэж одоо дургуйцдаг ихтэй гэж тэр үүргээ биелүүлэхэд л одоо ерөөсө хамгаал юу нэ ингээл гутаал дур хүслэн гутаал одоо ингээл одоо юм болгол байдаг. Тэгэхдээ тэр хийхээс яах юм? Хийхгүй бол хоол олдохгүй. Өөр хөвгтэй тэжээ. Эцэг ихэ тэжээ. Гэр бүлээ тэжээ мөнгө олдохгүй. Тийм учраас хийхээс өөр аргагүй гэж ингээл хийдэг. Гэхдээ ошоогч гэсэн хэлсэн байдаг. Та хийж байгаа ажилдаа бүрэн өөрийгөө зориул. Тэхийн болвол тэр чинь танд цаг хугацааг үл мэдрүүлэн гайхамшигтайгаар танд одоо өөрийн чинь танд ойлгуулж өөрийн чинь танд мэдрүүлнэ гэж. Тэгээ та ажил хийснээр зовж зүтэл шүтэн боо нэг л ажил хийгээд бүр ядарсан амт ингэжтэй очоод ядарсны гайхуулаад л зүгээр л аливаа тэнд ч байр энд ч байр тийм ч юм хийж үг юм чим хийж үг тийм юм аваад дэр юм аваад дэр хурдл төргөл гээл ингээл тэр ажилдаа гарсан тэр нэр уцаараа гэртээ гараад зэрдэг нэг ийм л одоо юм өрүүлжилдэг. Тэгээд энэ нь үүргээ ухамсарлааг үүргээ биелүүлэх тэр тухай зүг ойлгоогүй гэсэн энэ тухайлын яригдаж байна л да. Гэтэл энэ нөгөө нэг хүний ертөнцийн утга учиргүй байдлын нэг утга учиргүй мөртлөө утга учиртай болдог болох ёстой нэг төр хичээ сургуул юм аа нэгэн дасгал юм байна л да. Хүн бүхэн үүрэг хүлээсэн байдаг. Үүрэг хүлээгээгүй нэг ч хүн байдаггүй. Тэгэхээр тодорхой хүлээсэн үүргээ бид биелүүлэх ёстой байдаг. Биелүүлэхгүй бол бидний тэр сэтгэл болоо тэр бүхэл зүйлд нөлөөлөөд гаднаас ч тэр дотроос ч тэр таагүй юм уур амьсгал бүрдтгэлтэй. Тэгэхээр түүнийгээ бид нэр хүсэн хүсээг биелүүлдэг. Биелүүлэхийн тулд явдаг. Үүргээ биелүүлнэ гэдээ явдаг. Тэгтээ түүнийгээ бид нэр ял мэд гүйцэтгэдэг. Энэ нь өөрөө нөгөө энэ хүний нийгмийн хүний ертөнцийн тодорцоог утга учиргүй болох үндсэн шалтгаан болдог. Харилцаа утгагүй болох үндсэн шалтгаан эндээс бий болчихдог. Тэгээ нэг үйлчлэгээний газар орлоо, нэг одоо ямар нэг юм ингээд хийлэх гээд явлаа орлоо, асуудал өс. Яг бол муухай царайтай хүн эсвэл тэгэл нөгөө хүн нь тийм бүү юмааш гүйц тайлбарлалчихгүй. Тэгээд асуухаар уурлаад тэгэл одоо баг л тэгэл хараад өрөөг бол тэний мангараар дуудаал ингээд тийм үйлчлэгээний л юм газар руу бид нар яваад орчтго л доо. Гэх мэтэр ингээд нөгөө харилцаа тухайн хүний өөрийнх нь үүргээ биелүүлэх тэр ухамсартал үүргээ биелүүлнэ гэдгийг бүрэн ухамсарлааг түүндээ өөрийгөө бүрэн зориулгоогоос үүдэлтэйгээр харилцаанд буруу үр дагавар сөрөг энерг бий болох юм шалтгаан нөхцөл бүрдэждэг. Тэгээд тэндээс эвгүй үг тэр хүнээс эвгүй үг сонссон хүн эвгүй сэтгэлтэй болоод буцаад явдаг.
Тэгээ буцаад явж байгаа хооронд нэг хүнтэй мөрөөдөж шүрүүлчих ч юм уу тэглэе гэхэд бол нөгөө эвгүй байгаад тэр сөрөг урамшлаараа шууд тэр хүн рүү ханддаг байрч шийдэ. Ингээл ингээл харилцаанаас харилцаа уушаал ингээл энэ бүхэн чинь гинжин хэлхээс болоод ингээл явдаг. Энэ нь өөрөө хүний ертөнцийг утга учиргүй болгох үндсэн гол хүчин зүйл болж байдаг. Энийг чирэж нэг шин дээр гайхамшигтай сан хилээд өглөө. Бид дэндүү бардамсан өөрийгөө дөвийлгсэн ихэмсэг үзлэр тэр үүрэг хариуцлагатай хандснаас болдгоо гэж. Тэгээд энийг л одоо ойлгохгүй л байдаг л та. Энийг ойлгохгүй гэсэн болоод нөгөө хийх асууд нөгөө тэр Одоо тэр амт хүний ертөнцийн амт хүний ертөнцийн утга учир битгий л өөрийнхөө тэр ажлын ажил хийж байгаа утга учир ойлгохгүй төр хурж ингэж мангуурж тэгэж гацаанд ордог. Тэгээд одоо түүнийг учрыг олохгүй, олохыг ч хүсэхгүй. Тэгээд ямар нэгэн тийм тавгүй тайл ингээл болохоор тэгэл гаралг хин нэг нэг ураг татал ганц юм. Зутгад тийгэл. Тэгээд нэг баарны газар бол. Тэгээд илүү толгой юм хөвгөн шөхөн яриад тэгээд фулпал гэж сууж байгаал тэг жахан дотор мотор халаад ингээд нөгөө юмнуудаа мартчих байгаа юм л та. Нэг үүрэг хариуцлага төр зур мартаад тэгэнгүүтэл ёо сайхан амарлаа гэсэн зэмсдэгдэл төрж байгаа. Тэр нь л төр зүрийн байдаг гэдгийг бид мэднэ. Тэгээд л тэр үүргээ биелүүлэхгүй, үүргээ ухамсарлахгүй, үүргээ гүйцэтгэхгүйгээс болоод бид нар дандаа асуудал үүсдэг. Эсвэл тэрнээс асуудал үүсэл проблем гараад байдаг. Тэр дор дүрний үүргээ сайн биелүүлдэг. Түүнээс бид нар түүнийгээ бид нар бяцлал болгож чаддаг. Тэгээд түүнээсээ бид нар өөрөө өөрийгөө олж хараад байдаг. Тэгээд түүнээсээ бид нар энэ амьдралын утга учир, хүний ертөнцийн утга учир, хүн байхын утга учир олж таниад л ингэж явах бүрэн боломж хичээл суулна гэд талбар нь байж байгаа. Гэтэл бид тэрнээс зогтдог дандаа. Ятархаа та бид одоо би ингэж юм алавтай юм. Гэл уурлаа шидэшээ. Өөр одоо ямар юм ятгүй лээ. Гэжээснэл ахトゥ хамаатан содон танил нөхдөө зовоогоод л би тэгмээргүй байна би ингмээр байна. Тэгээд нэг л баах юм яриад ингээд нэг л тийм өөр нэг л тийм одоо ёо би тийм хүн биш би тийм би тэгмээргүй байна. Би тэлхтэх төстэй байхгүй юу. Тэхэр зэрэг би тэлхтэх юм болоод би тэлхгээд байна гэд ингээд өөрийгөө ямар нэгэн байдлаар нэг л тийм дөвлөгсөн тийм бардамс байдлыг өөртөө бий болгочтой. Тэгээд түүнийг нийгэмд хүний ертөнцид бүлээн зөвшөөрөх гэдэг ингээд салбагнаад байдаг л да. Тэгэхээр нөгөө хүний нийгэм хүний ертөнцид тийм хүлээж авахгүй. Юу гэсэн үг юм бэ? Наадах чи ямар учиртай? Чи яагаад байгаа юм бэ? Өөд чи тэхгүй. Тэх юм бол ажлаас халагдлаа. Бака яв гар. Дараагийн өмчөнд ард чинь байж байгаа гэх. Ингээл ажлаас нь халах болдог. Тэгэл ажлаас халагддаг болохоор л нөгөө өмчөнд тэгээд үгүй би юу яс юм аа гэд ингээд буцаад нөгөө өөрөө хариуцлах биелүүлнэ гэд амл өгт ам үчиг авчихна. Гэхдээ түүнийг дургүй амар хүчилж хийх болчтдаг. Яг тэгвэл мөнгө авахын тулд. Энэ нь нөгөө үүрэг хариуцлага тэр тэг гайхамшигтайгаар ашиглаж болох тэр боломжийг алдаж байгаа юм явдал болчихж байгаа юм л да. Тэр үүрэг хариуцлагыг бид нэр биелүүлэх тэр боломж олдсон гэдэгтээ бид нар баярлаж талархаж төвнөөс бид нар адс авж байгаа юм шигээр ингэж сан баярлаж төвнөг жинхэнэ оо тэр үүрэг хариуцлагыг жинхэнэ хариуцлагаас чинь хэргийг гаргаж явах ийм учиртай байдаг. Тэгхүүгээс бол бид нар энэ үүрэг хариуцлагаас зугатаадаг. За тэгэл энэ амьдрал тэр хүлээх ёстой үүрэг бол бидний хувьд халширмаар тааламжгүй шаналгаатай зүйл билээ гэж ингэж хэлэгдэхэд хүрдэг. Ингэж хэлэгдэх болж байгаа өмчн шалтгаан нь ердөөсөө бид нар
өөрсдөө сэхэрл аваагүй, сэхэрх боломжийг бид ашиглаагүй ийм байдлаас л үүдэлтэй байдаг. Энэ нь шууд үүдэлтэй. Нэгсэнтө танаас шууд хамааралтай гэсэн үг болчихж байгаа. Тэгэхээр зэрэг хүний нийгмийн утга учирыг гаргаж ирэхийн тулд танаас бас шалтгаалдаг, та түнд оролцдог, та утга учиртай байх үгүй танаас хамаардаг гэсэн үг болж байгаа. Тэг хүн ертөнцөд танин барих, хүн ертөнцөдөө орох, хүн ертөнцөдөө амьдрах нь танаас шалтгаал, өөр хинээс шалтгалахгүй гэж хэлдэгтэй нэгэн адил. Энэ чинь угсаа нэг асуудал л да. Нэг асуудал. Хүний ертөнцөд өдр хүсэн хүсээг амьдраад явдаг. Тэгээд одоо нэг үүрэг хариуцлагаа биелүүлэхдээ дургу цааргалдаг, жирэгдэг гэдэг шиг бид нар бас хүний нийгэмд амьдрахтаа хүртэл бас их ямсханаж амьдраад байдаг юм л да. Тэгэд хүний нийгэмд төртөө хүний ертөнцийн төртөө төргөө бидний үлгэрийн мэнд болчихсон. Бидний гэр орон маань тэнд байж хад бид нар тэрийгэ хямсагнаа, тэрийгэ момхоогоор нь дуудаж, элдв хангаагаар нь хийлж ингэж түүнийг одоо миний юм биш, би тийм газар байх ёсгүй гэж ингэж өөрийгөө одоо тийм чивэр хариу амтын шиг ингэж үзэх энэ байдал нь угаасаа нөгөө тэнэглэл нь дэндсэн юм үйлдэлээ гэж ингэж ойлгох хэрэгтэй болчихж байгаа юм аа. За дараагийн асуулт. Шав хүний нин тэргүүнээ хүлээх ёстой үүрэг юу вэ? Шав хүний одоо ширээч мөгшин буюу эсвэл одоо номын ёсонд гэж өөрийгөө зориулж яваа энэ хүнд нин тэргүүн хүлээх ёстой ямар үүрэг байна вэ гэж асууж байна л да. Ширээч мөгш гэр бүлээ хайрлах. Энэ бол агуу үүрэг. Хүн төрлөختнийг хайрла. Энэ бол бүрч агуу үүрэг. Бурханыг хамгийн их хайрла. Энэ бол агуу дээдийн дээд үүрэг ээ. Тэмүүлэлт хүний амьдралд бол дээдийн дээд үүргийг гүйцэтгэх учиртай амьдрал юм аа. Төвний нэн тэргүүний хамгийн чухал үүрэг бол Бурханыг эгэрэлд хүрэх үүрэг байдаг аа. Төвний амьдралд үүнээс ирэхэд дээд үүрэг гэж үгүй. Цаг хугацаа гихч зүйл зуурдын настай болохоор бидний хүлээж зогсохгүй. Ухаалаг мэрэгэн сэтгэж хорм агшин бүрийг бурханлаг үйл хэрэг зориулах боломж бидэнд бий. Хорм агшин бүрийг бид дотоод сэтгэлийнхээ үүргийг гүйцэтгэхэд зориулан хэрэглэх боломжтой. Та энд мөн л сэхэр зохиолсон хүн хамгийн түрүүнд ямар үүрэг хүлээж, ямар үүрэг бид гүйцэтгэх ёстой вэ гэхээр хамгийн наазах нь эхлээл гэр бүлээ хайрлах ёстой гэж байна. Ингээд хайрл гэж байна. Хайрлах үүрэгтэй байдаг гэж ингэж хэлж өгч байна л да. Тэгэж энэ хайрлахын тулд бид хүн ертөнцөө нээсэн байх учиртай өөрөө өөртөө. Өөрөө өөртөө хүн ертөнцөө нээж илрүүлсэн байх учиртай байдаг. Тэгэхгүйгээр хий хоосон хайрлц байна гэсэн юм дүр төрхтэй ийм амьдралын хий маяг тогтчдөг. Тийм учраас энэ шашны байгууллагын одоо ихэнх даган баясагч нар тийм байдаг л да. Мухар сүсгэлэг тийм байдаг л да. Яг дотоод мөн чанарынхаа үүднээс тэр бурханыг хайрлах, дотоод мөн чанарынхаа үүднээс тэр Бурханыг хайрлах тэр үүргээ биелүүлэх хүн болж төрсөн тэр үүргээ биелүүлэхийн
үнэнхүү тэр өөр гэдгийг ухамсарлах гэдэг бол ерөөсө гайхамшигтай байдаг. Тэр бол баяр цингэл бүр хизээч дуусчихгүй тийм их сайхан жаргал цингэл байдаг л та. Тэгж мэдрээгүй тохиолдолд энэ үгнүүд ямар ч утга учиргүй. Тийм үүрэг хүлэн мүлэн. Оо энэ үүрэг мөрөг хүлээг л ятархат юм биш тэгээ бодогдохоо. Тийм гэтэл энэ бол үүрэг гэж хэлчихэж байгаа боловч тэр бол үүрэг биш байдаг. Ерөөсөө бидний хүн болж төрсний утга учир нь байдаг. Хип биелүүлэх хэрэгтэй үүрэг гэдэл энд хэлчихэж байгаа болохоос шүү. Тэр бол үүрэг биш байдаг л да. Яг ингээд энийг ухамсарлаад ирэхээр чи үүрэг биш юм байна. Чин бүр жинхэнэ утга учир юм байна гэж ингэж ойлгох боломжтой болдог. За энэ үүргийн тухай ярьчлаа. За дараагийн асуулт. Хүлээсэн үүргээ хэрхэн тааламжтай өөдрөг болгох вэ? Ширий Чинмо багш. Хэрв Бурханы төлөө гүйцэтгэх аваас хүлээсэн үүрэг маань тааламжтай урам зориг бадрагчсүүл болж хувирдаг. Үүрэг хариуцлагад хандах хандлага бид өөрчлөх хэрэгтэй. Бурханы төлөө ажил үйлсээ зориулж яваа бол бидэнд хүлээх үүрэг гэж байхгүй болно. Бурхан төлөө ажил үйлсээ зориулж яваа бол бидэнд хүлээх үүрэг гэж байхгүй болно гэж. Юм бүхэн баяр баясгалан, юм бүхэн гоо үзэсгэлэн болж хувирна. Үйлс бүхний Бурханы үлмид үйлдэж, Бурханы үлмид өргөх ёстой. Бурханы төлөө хүлээсэн үүрэг хариуцлага бол дээдийн дээд үүрэг хариуцлага юм аа. Сэтгэл зүрхний авралыг олохосоо нааш бид үүнээс ондоо үүрэг хариуцлагыг өөртөө хүлээх ёсгүй. Анх энэ хорвоод мэндлэх мөчд маань Бурхан байр итгэмжилж бидэнд энэ гайхамшигт үүргийг хүлээлгээгүү гэж үү. Цаг үргэлж Бурханы гэгэрлийн төлөө тэмцэж зүтгэн гэдэг бол дээдийн дээд үүрэг юм аа. За энэ бол ойлгомжтой. Дараагийн асуулт. Тэмүүлэлт хүний нийгэмд хүлээх үүрэг нь юу болохыг хэлж өгнө үү? Хэрв түүнд хүлээх үүрэг байдаг бол нийгэмд хандах хандлага нь ямар байвал зохилтой вэ? Нийгэмээс хөндөй байх хэрэгтэй юу? Эсвэл нийгэмд хувь нэмрээ оруулах ёстой юу? Хэрв хувь нэмрээ оруулах ёстой бол хэрхэн яаж оруулах вэ? Тэмүүлэлт хүний нийгэмд хүлээх үүрэг юу болохыг гэж хэлж өгөөч гэж байгаа. Тэмүүлэлт хүний үүрэг гэдэг нь нөгөө төрөүний тэр хэлсэн тэр цэхэр цухарч буюу тэр номын ёсонд даган баясахаар сэтгэж болоодсон энэ хүнийг хэлнэ гэж байгаа юм л да. Тэр бол ерөнхийдөө бол тэмүүлэлт хүмүүн гэж ингэж хэлдэг. За тэгээд энэ нь ингээд нийгэм дотор ямар үүрэг гүйцэтгэх юм яах юм гэж асууж байна. Ширээ Чинмо багш. Тухайн хүнээс хамаарнаа. Юуны өмнө тухайн тэмүүлэгч хүн ямар зэрэгт хүрсэн бэ гэдгийг мэдэх хэрэгтэй. Хэрв тэрээр дотоод амьдрал буюу сэтгэл зүрхний амьдрал нь амьдрал хамгийн чухал төнгүүгээр амьдарч чадахгүй гэж үздэг бол ихэнх цагаа бурхныг гэрэлд чиглэсэн дотоод амьдрал буюу сэтгэл зүрхний амьдрал зориулах хэрэгтэй. Нийгэмд ямар хувь нэмэр оруулах шаардлагатайг дотоод сэтгэл нь түүнд хэлж өгөх болно. Харин сэтгэл зүрхний цагаан толгойг анхлан үзэж байгаа хүмүүс оршин амьдарч байгаа нийгмийн чухал хэрэгцээтэй онцгой зүйл хэмээн үзэж түүнийг дотоод амьдралтайгаа зэрэгцүүлэн хүлээж авдаг. Зэрэгцүүлэн хүлээж авбал зохино. Анх шатны хүмүүс гэж юм. Хэрв жинхэнэ тэмүүлэлт хүн бол нийгэмд тус нэмэр хэрхэн яаж хөргөх ёстойгоо мэдхийн тулд дотоод хүндээ нэвтрэн орж төвлөрөн харах хэрэгтэй гэдгийг хэлмээр байна. Нийгэмд өөрийнхөө тус нэмрийг зориулна гэдэг гайхамшигтай сайхан үйлсээ. Хүн төрлөختнийг энхүү хай үнэнхүү хайрлаж дээдлэн гэдэг үнэнхүү сайхан буйнт үйлсээ. Хүн төрлөختнийг хайрлан дээдлэж буй тэр хүн дотоод гүндээ нэвтэрч дотоод орчнол болон бурханаас айлтур зарлигийг нь сонсож чадвал нийгэмд зориулах түүний үйлс зүтгэл жинхэнэ утга учиртай болно. Хэрв тэгэхгүй бол нийгэмд зориулж буй үйлс зүтгэл гээд байгаа тэр зүйл нь өөрийнхөө нэр хүндийг өсгөж өөрийгөө дөвлөх хэрэгсэл болж
хувирна. Бурхан гэгэрэл төрхийн тулд нийгмээс үрд бүр мөсөн тусгаарлагдах шаардлагагүй. Бурханы гэгэрэл төрхийн тулд нийгмээс бүр мөсөн тусгаарлагдах шаардлагагүй. Нийгмийг цаашлаад хүн төрөлхтнийг орхиж явах юм бол энэ хорвоод бурханлаг чанарыг хэрхэн цогцлоож томхойгдох юм бэ? Дотоод сэтгэлийн эрэл хайгуул хийж буй хүн ухаалаг мэрэгэн байх ёстой. Бурхан нэгдүгээр дараа нь хүн төрөлхтөн байдгийг ухаарч мэдэх хэрэгтэй. Хэрэв хүн төрөлхтнийг нэгдүгээр тавиад өчөөхөн байх чадал эрдэмэ ашиглаж хүн төрөлхтний төлөө үйлс бүтээсэн нэр зүүж өөрийгөө дөрүлгэж эхэлбэл нийгэм болон хүн төрөлхтний дотор залрах бурхны сэтгэлийг тааламжтай болгож чадахгүй. Тиймээс хүн төрөлхтний төлөө тэнгэрлэг зөв аргаар зүтгэж эхлэхийн тулд эхлээд бурханд хүрээд тэндээсээ хүн төрөлхтөнд хандах хэрэгтэй. Тэгсэн цагт тус нэмэр маань хамгийн бодтой сайхан үйлс болно. Зэнт чирж нөө гэсэн маань бас сайхан үйлч байна. Нийгэмд яаж зүтгэх юм бэ? Хүний нийгэмд яаж үйлчлэх юм бэ гэдгийг маш зөв хэлээд өглөө. Миний тав тодорхой манай нэвтрүүлгийн утга агуулгыг шууд хэлж өгч байна. Хүн ертөнцийн эхлээд нэвтэрч байгаа хүн ертөнцийн нэ өөртөө түүнийг өөрөө түүнийг ол өөртөө түүнийг нэ тэгсний дараа тэндээс дотроос гүнээс танд хэлж өгдөг гэж манай нэвтрүүлэг байнга ярьдаг. Үүнийг ширэж мөгж баталж хэллээ. Натоллоо. Тэгээд танд өөрт чи хэлээд өгнө гэж байна. Дутгшоогоо төлөрч харах хэрэгтэй. Тэгэх юм бол танд хэлээд өгнө гэж хэлж байна. Аа тэгээд хүн төрлөختнийг хайрлах, түүний төлөө үйлс бүтээлээ зориулах нь ямар олдшгүй гайхамшигтай юм буянлаг үйлс вэ гэж хэлж байна. Ингэж зоригдсан хүн, ингэж тэмүүлсэн хүн чинхэнэ хүний ертөнцид утга учирыг авчирдаг. Хүний ертөнцийг утга учираар цэнэглэдэг. Тийм хүмүүс даанч цохон байдаг. Даанч цохон байдаг. Хүний ертөнцийн утга учирыг гаргаж ирэхэд утга учиртай гэдгийг нь тодорхойлоход та өөрөө маш чухал үүрэгтэй гэдгийг олон талаас нь гэж хэлж өгч болж байна. За тэр дөрөв тэр Бурханыг нэгдүгээр тав. Тэгээд дараа нь хүн төрлөختний хоёрдугаар тавиа. Тэгхүүгээр энэ нь буруу болно. Өөрийгөө дөрүлгсэн тэр одоо бие үзэл буюу бие одоо тоосон үзэл тэр юм руу халтраад орчих магадлалтай байдаг юм а. Тийм учраас Бурханыг эхлээд таньжээч дараа нь хүн төрлөختөнд ашиг тусаа өгөх тийм хэмжээний бодгол чанараа та өөрөө олж авна гэж хэлж байгаа. Тэгхгүйгээр наанам хэцний төвчгнөд нэмэр байдгүй лээ гэж ингэж л шулуухан хэлж яана л да. Тийм л байдаг. За тэгээ дараа чи ширэж мөн үгүй
өөлөмжүүд ингээ цаашаа явна. Энд би үслэлийн тухай дараагийн гарчгийн гараад ирч байна. Би үслэлийн тухай дараа өглөө өнөөдөртөө ингээд өөр энэ хүний ертөнцийн утгачтай холбоотой нэг юм талаас нь илүү ярихыг хичээе. Төрөнд ширжилмэ өгшөйгний хэлснээр бол тэр бурхныг нэгд тавь. Тэгсэн хүн жинхэн хүний тоон тооцогдно. Тэгээгүй тохиолдолд бол заавал гажууд нь буруутна гэсэн юм хатуухан юм сургаал сануулгыг хэлж яана л да. Энэ нь одоо бидэнд одоо нэг тэрүүний толгомдсон асуудал болчоод байгаа. Бид нар энийг ерөөсөө ямар асуудал үүсчээд яачаад байгаа юм бэ гэдэг нь ойлгодгүй. Тэгээд хаанаас энийг хайх уу, яаж энийг зарц залруулах уу гэдгийг дандаа гаднаас ингээд хайгаад байдаг. Гаднаас хайгаад бол энэ олдохгүй. Гаднаас хайгаад энэ бий болдоо. Олдчдаг зүйл биш. Тэгээд Бурхныг нэгдүгээр тавих буюу одоо хүн ертөнцөд нээж олддог Бурхны жинхэнэ тэр язгуур чанар болох тэр хүн ертөнцөө бид нар хүн төрлийнхөө доторх тэр агуулмж тэр хүн ертөнцөө хүн гэдэг төрлийг чинь амьд байлгадаг авч явдаг тэр ань оршин буй тэр ертөнцийг ойлгоо. Нэгсэнтөө тэр чинь бурханыг ойлгоо гэсэн шууд үг болчих таарж байгаа юм л да. Яг тэгвэл тэр нь бурханы өгөгдөл юм. Тийм бурханы өгөгдлийг хүлээн зөвшөөрөөгүй, түүнийг нээгэлрүүлээгүй, түүнтэй харьцаагүй, түүнтэй холбоо тогтоохгүй тохиолдолд ямар ч сайн сайхан үйлс хийгээд тэр нь дан буруу үр дагавар буруутч таарат байдаг юм шүү гэж ингэж хэлж байгаа юм л да. За энэ тэр хүний ертөнц гэсэнтэйгээ хоёулдох болов гэж бодож байна. Энэ тхэгийн тухай нэг яриа өрнөх гэж байна. Эндээс нь тав хүнд өргөжлүүлээ төргий. За энэ тхэг асуулт. Энэ тхэгийн сэтгэл зүрхний амьдрал нь түүний төлөө юу хийснийг би илэн далангүй мэдвэр байна. Энэ тхэгийн сэтгэл зүрхний амьдрал нь түүний төлөө юу хийснийг би илэн далангүй мэдмээр байна. Тэр олон йогуд, гигантнүүд те атлаа энэ тхэг яагаад ядуу буура хөгжил те орон хэвээр байгаа юм бэ? Ядуу буура хэвээр байгаа юм бэ? Тийм л ихе йогчд гигантнүүд байдаг атлаа гэж яана л та. Ширичмэ багш юуны өмнө ягаад энэ нөхцөл байдал бий болсныг ойлгох хэрэгтэй. Өрн өн эртний энтэг орн эд агуурснаас төвчж байсангүй. Өн эртний энтэг орн эд агуурснаас төвчж байсангүй. Тэр цагт хүмүүс мах бод хийгээд сүнсийг нийлэгжүүлэн нэгтгэхийн төлөө ирмэлцэж зарим нэг талаар амжилт төрж байсан. Гэвч өн эрт цаг гэдэг өнөөгөөс эрс ялгаатай. Энтхийн түүхийн хожуу үед гигантэн мэрэгд эд агуурсан шүтэг явдал болон сэтгэл зүрхний амьдрал хоёр хязээч хослон явж чадахгүйг ухаарч бурханд хүрэхийн тулд гадаад амьдралаас тэвчсэн юм аа. Ийхүү гадаад амьдралаас эс хэрэгсэх болжээ. Ийхүү гадаад амьдралыг эс хэрэгсэх болжээ. Одоо жишээ тодорхойлбол хүний ертөнцийг эс хэрэгсэх болжээ гэж. Хүний ертөнцийн зүгэл томсорлож одоо зөвхөн дотоод амьдралыг хүн ертөнцийн л одоо бодох болжээ гэж байна. Энэ нь харийн болон эзлэгчдэд эзлэгтхээс эхлэн олон гамшиг зовлон авчирсан билээ. Өнөөч гисэн эд баялаг гоо сайхныг өгөөсгөх үзэл энтэгт өргөн дэлгэр бий. Иймээс л ядуу тарчиг амьдрал өргөлж ирсээр байна. Гэвч орчин цагийн энтхэг орнд бурхны гэгэрэлд төгс
утгаар нь хөрөх ёстой. Өөрөөр хэлбэл бүтээгч, бүтээл хоёр. Хагцашгүй юм гэсэн хагцашгүй нэг юм гэсэн үзэлтэй сэтгэл зүрхний их олон мэрэгд бий. Хүний амьдралын бүхий л давхаргад дэвшилт төвлөрдчлийн жинхэнэ хэрэгцээ болсон амьдралыг хүлээн авахыг тэд сайшаан дэмждэг. Ийм шин хандлага өнөөгийн итгэхт ихэд дэлгэрэт байна. Өнөөдөр энтгэг орон ядуу буураа байгаж шин ухаарл, шин тэмүүллийнхээ ачаар асар хурдан ахин нэвших болно. Энтгэг орон уужим тэнүүн зүрх сэтгэлтэйгээр үл баруун сүнснийхээ хүчийг илтгэд гарган ирж өөртөө тулгуурсан бэрхшээл бүгнийг давах хүчтэй юм аа. Бурхан хэмээвэс төгс төгөлдөр билээ. Тэрхүү төгс төгөлдөр гагцгүй махбод хийгээд сүнс гадаад ба дотоод амьдрал нийлэгжин нэгдсэн цагт л хүрэх болно. Тэрхүү төгс төгөлдөрт гагцгүй махбод хийгээд сүнс гадаад ба дотоод амьдрал нийлэгжин нэгдсэн цагт л хүрэх болно гэж. За тийм энтгэг оронд бол мөн тийм амьдралын явцад төвхийн явцад тийм тохиолдол зөндөө гарч исэн байдаг л да. Ингээд бүр хүний ертөнцийг бол огт огоорч тэгээд энэ хүн ертөнцөө хүн ертөнцтэй амьдрахын тулд бүр хоол нойрыг хасна, хувц унар, одоо амьдралын тэр тав тухлаг байдал мэл бүгдийн огоор ууланд аглаг газар ингэж даяанчлан амьдрах ийм мод дэлгэрсэн цаг үе юм гэсэн байсан л да. Тэгээд энэ цаг үе бол бас л гажуудал байсан гэдгийг энтгэг орноос бид нар бас харж болдог. Тэндээс бид бас суралцах боломжтой байдаг. Энэ нь бас нэгэн хүний ертөнцийн нэгэн бас бидэнд өгч болдог бас нэг хичээлийн нэгэн дасгал. Хүний ертөнцийн гэдэг нь зөвхөн нэг улс үндэснээр хязгаарлагдахгүй нь шүү дээ. Бүх дэлхийн бүх улс үндэснүүдийн асуудал. За дараагийн асуулт. Энтгэх хүмүүс ягаад нэг биш тийм олон бурхан Тэнгэрт залбирч мөрөгдгийг та хэлж өгнө үү? Ширичма багш. Та бүгд ягаад эцэг хүү ариун сүнс мөн дээрэс нь ийм олон сахиусан тэнгэрүүдэд залбирч мөрөгдгөө хэлж өгнө үү? Эргүүлээд асууж байна. Манай энтгэхт олон тэнгэр бурхан бий. Чухамтай хүн нэг бүр өөрийн гэсэн бурхантай байх ёстой бөгөөд хүн бүр бурханы гэгээрлийн төлөө урагшилж байх учиртай гэж бид үздэг. Үнэн дээр энэ олон бурхан тэнгэрүүд цөм цорын ганц оройн дээдийн онтоо дүр илэрхийллүүд юм аа. Сахиус шүтэн бүр дээд гэгээний тодорхой нэгэн дүр чанарын билэгдэл болдог. Өөр өөр дүр төлвийн дотор бүхэнд төгсөн бүхэнд төгсөн орчлонгийн эй агуулгадж байгааг ухаарч чадахгүй байгаа маань бидний үл ойлголцох зөрчилдөх явдалд хүргэдэг ээ. Орчлонгийн сүнс буюу хүн дүргүй нэг нэг ухаарн гэгэрэх хүчөөсөө бид бүх шашнуудад эви юм барилгахтай болно. Тэр цагт бид тэр олон бурхан тэнгэрүүдийн цан нуугдж буй үннийг харж чадна. За дараагийн асуулт. Үндэсний ялгаа эдийн засгийн хуваагдмал байдал, шашны ягшсан номлол нь хүмүүсийг өөр өөр бүлгүүдэд хувааж, сэтгэл зүрхгүй уур амьсгалыг бүрдүүлж, улс үндэсний болон хувь хүний
Энэ хамгийн амьдралыг улам бүр холдуулж байгаа биш гэж үү? Ширээчэн багш. Үндэстний цаг ялгаа нь өөдлөн дээжлэх хүн төрөлхтний ухамсарын өсөлтийг эрс дөрөөтулж байгааг би тодхон мэдэрч байна. Гэвч хувь хүний ухаан сэтгэлийн цэвэршил нь сүм хийд засгийн газар гихмитийн өнөөгийн манай нийгмийн аж төрх ёсыг сэрэхэд манлайлагч байх ёстой. Дотоод сэтгэлийн болон оюун ухааны манлайлагч л гэгээр үлгч гэгээр гэрлийнхээ хүчээр олон төмнийг дагуулж чадна. Нийгэм болон улс үндэстэндх улс төрийн бодлого нь олон төмний ерөнхий ухамсарыг тодорхойлж байдгийг бид мэднэ. Иймд улс төрийн бодлогод гэгээн мэрэгэн хүмүүс төрөвтэй нөлөө үзүүлж болох юм аа. Их энтхэг орон тийм гэгээн мэрэгэн хүмүүсээр дутагдж байсангүй өнөөж дутагдаагүй байна. Сэтгэл зүрхний ухамсарыг хувь хүн болон нийгмийн ухамсарт түгээн дэлгэрүүлэх нь цаг хугацааны өөрийнх нь асуудал билээ. Өндрөөс буун ирж эрен хайх зүрхний мань хамгийн гүнд хүрч чадах боломжийг дээд хүчинд олгохын тулд бид зүгээс сэтгэл зүрхний тэгж дээд хүчинд олгохын тулд бидний зүгээс сэтгэл зүрхний ухамсарт чармайлтал гаргах хэрэгтэй. Тэр цагт бидний тэмүүлэл ба нийгэмдэх түүний биелэлийн хоорондох өнөөгийн ялгаа арилж үгүй болно. Энд хүний ертөнцид буюу хүний нийгэмд хүн тэр тухайн хүн ертөнцид таньсан өөртөө эзэн болсон хүн хэрэгтэй гэдгийг одоо ширж байгаа шин дээр бас сануулж байна л да, сануулж хэлж өгч байна. Хүн нэг бүр чухал ойролцоо гэдгийг бас энд хэлж байгаа гэсэн үг л дээ. Гэвч хүн хувь хүний ухаан сэтгэлийн цэвэршил нь сүм хийд засгийн газар гэх мэт өнөөгийн манай нийгмийн аж төрх ёсыг сэхэрхэд мандалэгч байх ёстой гэж. Энэ бол маш чухал юм үг байна. Тэгэхээр хүн ертөнцийн нөлөөлөлийг юу гэж хэлээд байдаг, ямар зорилготой байдаг юм гэхээр энэ бас нэг тайлбарлахад их төхөмтэй болж ирж байна л да. Хүн нэг бүрээс асуудал үүсдэг. Нийгэм дотроос асуудал үүсээд гараад ирдэг зүйл биш. Хүн нэг бүрээс асуудал үүсдэг гэдгийг бид нар ойлгох цаг аль хэдийн болчоод байна гэж. Тийм учраас бид нар хүн ертөнц гэдэг зүйлийг бид нар өөртөө нээх ёстой болоод байна. Тэгхгүйгээр хүний ертөнцид ёсортуунтай, хүмүүжилтэй, боловсролтой болсноро яагаад ч бүтэхгүй байна гэдгийг хэлж өгч байгаа. Гаднаас бид нар энэ хүний нийгэмд утга учиртай хүний нийгмийн энэ харилцааг утга учиртай болох ямар ч боломж байхгүй байна гэдгийг олж харах тийм сэхэ самбаа бидэнд одоо хэрэгтэй байна гэдгийг л хүн ертөнцийн нэвтрүүлэг хэлдэг. Хүмүүс нэвтрүүлэг та бүхнээсээ энийг л гойдог хүсдэг. Ерөөсөө зорилго нь энэ гэдэг. Энэ нэвтрүүлэг яваад байгаа зорилго ерөөсөө л энэ. Нийгмээс бид нар тэр нам, энэ нам, тийм бүлэг хүмүүс, тийм одоо хэсэг хүмүүс энэ бүхнээс боллоо гэж ярьдаг энэ цаг үе одоо хоцрогдсон байгаа юм. Энэ бол дэндүү тэнэг дэндүү арчаагүй дэндүү түүхий дэндүү мухаг байгаагийн илрэлт юм байна хүмүүсээ. Тэгэхээр зэрэг ингээд бид нэр тэр нам бүлгэн болоо талцаж байдаг тэр талцлын аль нэгэнд нь хамрагдаж орох гэдэг бол угаасаа тэнэглэлийг даган байжсан юм хэлбэр болж хувирна. Тийм болохоор хүн та өөрөө энэ бүхний утга учиргүй байдлыг олж харах ёстой гэж ингэж хэлээд байна. Тэгэхээр ямар ч утга учирын даалга байна гэдгийг нь олоод харчих. Тэгэх юм бол тэрийг утга учиртай байлгах тэр
боломж нь таны дотроос өөрөө аянда бий болж гарч ирнэ. Тэгж танихгүйгээр тэр бий болж гарч ирдэг юм аа. Кич ингэж ойлгуулах гэж оролдоод байгаа юм л да. Тэгэхээр утга учиргүй байдал нь өөрөө утга учиртай байдлыг бий болгохдаг гэсэн үг байгаа юм л да. Ийм л тогтолцоотой энэ дэлхийн гарыг бол нэгэн нөгөөгөө төлжүүлж, нэгэн нөгөөгөө усалж дордож, нэгэн нөгөөгөө бий болгож байдаг. Ийм тогтолцоотой ийм нийгэм, ийм дэлхий, энэ дэлхийн гарыг маань. Тийм учраас л хорхоо шавьснаас эхлүүлээд бүгд бие биенээ идэж устгах чинь гэж байгаа юм шиг ингэж харагддаг. Ингэж харахаар энэ бол ямар ч утга учиргүй. Бие биенээ идсэн, бие биенийг алсан, бие биенийг ховдуулн сорсон ийм л орчлон, ийм л дэлхий гарыг байна шүү дээ. Энэ чинь ямар ч утга учир алга гэж хэлэхээр харагдахаар байдаг. Гэтэл бид нар тэндээ суралцах хэрэгтэй байх гэдэг яагаад хэлээд байгаа юм бэ гэхээр тэндээс утга учир нь гаргаж ирэх учиртай байдаг байна л да. Харахад бол утга учиргүй байна. Тод тодорхой байна. Энд нэг өт байж тал нэг шаргуулж ирэл түүнийг идчихлээ. Тэгэл тэр шаргуулжийг нэг юм цохорхоо орой л идчихлээ. Тэр цохорхоогийг нэг холгоно гүйж авснаа идэл идчихлээ. Тэгэл тэр холгоныг нэг шуу шуурж байгаа л идчихлээ. Тэгэл тэр шуугийн нэг одоо харцгач байт юм уу, бүргэдч байт юм уу бас идлээ. Гэт бүх юм ингээл нэг хэл гинжин хэлэхэд ойлтоотой ингээл холбоотой. Гэт нэг нөгөөгөө үүсгэж яйдэг. Нэг нөгөөгөөрөө боршин байх юмч боломжгүйгээр ингэж энэ орчлын ертөнцид тогтсон байдаг. Энэ үднэс нь асуудал тандаж, энэ үднэс нь бид нар таньж мэдэрч, ухаарч сэхэрч тэгээд түүнээс энэ чинь утга учир нь энэ юм байна гэж ингэж гаргаж ирэх юм л учир чадсантай байдаг. Хүн ертөнцийн нэвтрүүлэг ийм одоо төрөний төр хэлсэн тэр утга учирыг хүний ертөнцид бий болсон тэр утга учиргүй байдлаас утга учирыг нь олж харах хэрэгтэй байдаг юма гэж. Тийм учраас хүний ертөнцийн зүй хүний нийгэм утга учиргүй энэ хөгжилж байгаа явдал нь өөрөө цаанаа утга учир агуулж байдаг юма гэдэг. Та бүхэн ойлгорой гэж ингэж зөв ойлгорой энэ талаас нь ойлгорой гэж ингэж хэлж байна. Тэр утга учиргүй юм гэж уусаа байхгүй гэсэн үг болчихж байгаа юм л да. За дараагийн асуулт. Миний ойлгосноор зарим эндхэг багш нар болон гигентнүүд энэ дэлхий хий хоосон зэрэглээт ертөнц гэж сургадаг тухай та ярьсан. Хүн гэдэг бодгол өнөөдөр энд байвч маргааш энд байхгүй гэж тэдгэр багш гигентнүүд сургадаг аа. Ингэснээр тэдгэр багш нар маяа буюу хоосон зэрэглээний тухай Шанкарягийн сургаалыг гойволж байгаа хэрэг биш гэж үү. Шанкара үнэн дээр энэ хорвоогийн гайхамшигтай сайхан бодит байдлыг огт үгүйсгээгүй гэж би үздэг юм аа. Ширээч маа багш тийм ээ таны зөв. Харамсалтай нь дорн дахин майя химик ойлголтыг буруугаар тайлбарлах болсон. Одоо ч гэсэн Шанкарагийн философик судлагчдын 95% нь Шанкара бол энэ дэлхийг хий хоосон зэрэглээний ертөнц химик сургаалыг гаргасан гэж тайлбарладаг.
Хэрэггүй энэ дүрөөгөө бол Шанкара хорвоо дэлхийн ий хоосон зэрэглэн ертөнц бичгэлээ хүмүүс бид зурдын чанартай зүйлсэг чухалчлах ёсгүй. Үрд мөнхийн ертөнц гэж бий бөгөөд бид зурдын чанартай зүйлсийг бус тэрхүү үрд мөнхийн чанартай зүйлийг шүтгэх, шүтэн амьдрах ёстой гэж сургадаг байсан нэлээ. Саяхан 80-д жилийн тэртээс орчин цагийн энтгэг сэтгэгчд Шанкарагийн философийг нягтлан үзээд түүний сургаал нь чухамдаа манай энэ дэлхий бол хий хоосон зэрэглээний ертөнц гэсэн утгатай юм биш утгатай биш юм байна хэмээн дүгнэн түнэлтэнд хүрсэн мэлээ. Упанишад сутарт энэ нь биш, энэ нь биш хэмээн үгүйсэн байдаг бөгөөд энэхүү гайхамшигт үгэнд Шанкара төрлөг нэмсэн юм а. Энэ нь гэдэг нь ямар утгатай үг вэ гэвэл бидний цаг үргэлжид аргамжн тушигч хязгаарлагдмал зүйл гэсэн утгатай үг билээ. Тиймээс энэ дэлхийг орхиод явчихвал хаа нэгтээ арай л дээр ертөнцийг олоод очих нь гэж сэтгэх хүмүүс гарч ирсэн байна. Зөвлөвл далайн нэг эрэг дээр санаасрын зогсож нөгөө эрэгт хүрчихвэл огт аюул осолгүй жаргал цэнгэлээр дүүрэн газар өгдөх байхтай гэж бодгоос өөрцөхгүй юм аа. Гэвч үнэндээ тийм байдаггүй. Хүн бүхэн үннийг өөр өөрийнхөө ойлгодог. Таачмун үннийг өөрийнхөө ойлгох эрхтэй. Гэвч үннийг гүн гүнзгий утганд нэвтэрч чадах хүний тоо хэд билээ дээ. Зарим хүмүүс энэ дэлхийг зэрэглээ мэт хуурамч зүйлээр дүүрэн гэж боддог байхад нөгөө хэсэг нь үүний эсрэг үзэлтэй байдаг. Хүмүүс бид хорвоо ертөнцийг бүрэн дүүрэн таньж ухаарч чадахгүй байгаа байна. Харамсалтай хэрэгээ. Үннийг бид хязгаарлагдмал ухамсарынхаа хүрээнд харж хязгаарлагдмал ойлголтоор төсөөлж боддгоо. Ингээд л хорвоо дэлхий бол мухгийн харанхуй ондоо юуч биш гэсэн үгээр гаргаж төгс төгөлдөр баяр жаргалан цогцолсон ондоо ертөнцид очих хэрэгтэй гэж боддог. Хариултанд эргэж оръё. Шанкарагийн энэ дэлхийг дэлхийд өнгөрүүлсэн амьдрал нь ахар богинохон ч хэлээ асар их эрч хүчтэй байсан юм а. Тэрээр энтгэг орноор хөндлөн голд явган аялаж сургаал номоо дэлгэрүүлж хамгийн чухал газруудад сүм дуган байгуулсан билээ. Түүний сургаал хий хоосон зэрэглээний тухай үзэл сурталтай эндүүрэгдэх нь дэндүү их боловч мөн чанартай бол эрч хүчтэй үнэнний тухай сургаал юм а. Дараагийн асуулт хэрв Америк оронд амтран сууж байгаа энтгэг залуу Америк бүсгүүтэй гэр бүл болвол тэднийг энтгэгт очиход эцэг их нь хүлээж авах уу? Ширич юм багш. Энийн тухай эцэг ихээс хамаарна л да. Хэрв тэд тууштай хуучинсаг үзлийг баримтладаг бол хүлээж авахгүй байж мэднэ. Чөлөөт сэтгэлгээтэй олон талт үзлийг эрхэмлэн хүндэлдэг дорн уурны холбоог үнэлж хүндэлдэг бол төрсөн хүү бэр хоёроо уриалгахан ухтаж авна. Дотоод сэтгэлийн үүднээс бурханы гэрэлд угсаа гарал шашин шүтлэг бус хоёр хүмүүний сүнс нэгдэж жинхэнэ сэтгэлийн ханамж олох нь хамгийн эрхэм чухал явдал байдаг. Асуулт. Энтхэг эхнэрүүд нөхрийнхөө өмнө өөрийгөө огоордгоо. Тэр яагаад өөрийн бие даасан чанартаа анхаардаггүй юм бэ? Ширич юм багш. Таныг огоорлын утга учирыг мэдэх байхаа гэж найдая. Үнэхээр огоорсон бол бид бодгол чанараа гээхгүй. Харин ч түүнийгэ тэлдэг. Зөвлөвл өөрсдөө бурханы өмнө туйлаас огоорвол эрхэмлэх хүндэтгэлээрээ бид бурхантай нэгэн болдгоо. Түүний хүч биднийх болно. Огоорлно. Таны сайн санаанаас л хамаардаг. Айдас хөөдс давтан хүчтний өмнө өвдөг сөхөрх нь огтхонч огоорл бишээ. Эрхэмлэн хүндэтгэдэг түүнтэйгээ нэгэн болж өөрийн сэтгэлийг хангах агуу их хүч бол жинхэнэ огоорл юм а.
Эндхэг эхнэрүүд баяртайгаар үнэн сэтгэлээсээ ханийхаа өмнө өрийгөө олорч үнэнхүү нэгдлийн жинхэнэ баясыг олгодог юм аа. Зянгал эндхэг хүний ертөнцийн тухай нь жоохон дөгүүлөхөд нэг иймэрхүү байна. За ер нь бол хаа сайгүй гэд ям зүрийн тийм жас дүрм гурм шагийн тийм зан заншил байдаг л да. Тэр бүхнээс л суралцгал зүйл байдаг. Хичээл байдаг. Яг оо тэгээд яг энтгэлтэй байдаг тэр яг тэр одоо ёс цаашлаа дагсан одоо ч Монголд ч гэсэн Монголд байга одоо Монгол хүн ийм байх ёстой гэдэг Монгол одоо ингэж ийм одоо манай одоо өвөд ээж ингэж уламжилж ирсэн ийм өвтөө одоо ёс цаашлаа энэ заншлаа дагах ёстой гэдэг ингэ явж байгаа нь болвол нэгэн зүйлийн утга учиртай боловч нөгөө зүйлэр утга учиргүй байдаг. Тэр утга учиргүй зүйлээс бид нэр утга учирыг нь гаргаж ирэх ёстой ойл байдаг. Тийм учраас тэр зан заншил тэр утам содрын тэр үе дамжсан энэ дэглэм ёс ингэж ам бүхтэй ингэж орсон байсаар байдаг. Эндээс л бид нэ суралцах ёстой. Эндээс л бид нэр ухаарах ёстой, сэхэрх ёстой, сэрх ёстой гэдэг юм. Сэрн гэдэг мэн өөрөө тухайн хүн танд ганц том төр хамааралтай зүйл. Нийтээр сэрчин гэж, нийтээр нэг дор сэрнэ гэж хэзээч байдаггүй. Тийм учраас сая яваж ширэгчэн багс бас тэр хүнд асуусан хүнтэй хандж хэлж яана л да. Ингэж хүлээж авах нь хэд байдаг билээ дээ гэж. Тэгэхээр дийлэнх нь мулгуу мөнхөг тэнэглэлээ дах даган амьдсан байдаг. Тэгээ тэн тунд нөгөө төр шахирч ухаарах боломж ор бүр хаагдмал тийм нөхцөл тийм орчинд борчны бүр зориудаар бий болгосон тийм газар оромж байдаг. Тийм олс үндэстэнч байдаг. Хаа очиж манай Монгол орн болвол эргчлөөд тийм гайхамшигтай үжил бодол болоод өөрийн тэр хүн байх утга чанараа ойлгож ухаарахад бүх урсгал чиглэлүүд дэс олж өөрийгөө олж авах боломж бүрэн дүүрэн хангагдсан ийм улс орн. Энэ улс орнд бид нар амьдарч байгаа да маш бахархалтай баяр таагаар ингэж амьдрах ёстой. Бүрэн дүүрэн энэ хэргийг бас гаргах учиртай байдаг. Тийм учраас энэ нэвтрүүлэг оршин тогтож, тийм учраас энэ нэвтрүүлэг та бүхэнд хүрч байгаа. Энэ боломжийг бид ашиглах учиртай байдаг. Ингэж ашиглахын тулд хэвлэл мэдээллийн энэ хэрэгсэл MBS телевиз та бүхэнд цэнхэрлэгцээ зориулж байгаа. Энэ боломжийг бид бүрэн дүүрэн ашиглах учиртай. За өнөөдрийн нэвтрүүлэг ингээд өндөрлөе. Дараагийн мэдхүйн нэвтрүүлгээр эргэн уулзъя. Төр барьтай.